Дархуул аймаг өнгөрсөн 8 жилийн хугацаанд сургуулийн өмнөх боловсролын байгууллагын хүртээмжийг нэмэгдүүлэх чиглэлд анхаарч 17 цэцэрлэгийг шинээр ашиглалтанд оруулсан. Харин өнгөрсөн жилээс эхлэн ерөнхий боловсролын сургуулийн барилгыг өргөтгөх болон шинээр барьж ашиглалтанд оруулахад анхаарч байна. Энэ онд боловсрол 2032 хөтөлбөрийг баталж 2024 он хүртэл төр хувийн хэвшлийн байгууллагуудтай хамтран 5-аас доошгүй сургуулийн барилгыг ашиглалтанд оруулахар төлөвлөжээ. Дээрх 5 сургуулийн нэг нь Дархан сумын 15 дугаар баг буюу Хүслийн хотхны дэргэд 960 хүүхдийн сургуулийн барилга юм а. Өнөөдөр тус ажлыг эхлүүлэхээр B&B Construction компани Азийн хөгжлийн банкны төлөөлөл аймгийн удирдлагуудтай уулзалт хийлээ. Эдийн засгийн хүндрэлтэй нөхцөлд боловсролын чанар хөгжлийг сайжруулах төсөл гэдэг нь өөрөө яг энэ ковид сард тахлын эдийн засгийн хүндрэлтэй үед энэ сургуулийн боловсролын хүртээмжийг нэмэгдүүлэхэд ямар нэгэн саад өөрөнд төсөл явах ёстой гэдэг гол концепц нь агуулгадж байгаа учраас бид нар бол цаг хугацаанд сургууль маань баригдана гэж одоо ойлгож байгаа. За Дархан хотын өнөөдрийн ус нэмгэж байгаа хэрэгцээгээр бол сургуулийн хүүхдүүдийн сургах 100 хүүхдүүдэд сургуульд хамруулах энэ нөхцөл бол заашгүй сургуулийн барилгууд шаардлагатай байгаа. Өнөөдөр 20 хичээлж байгаа 22 мянган орчим одоо сургуулийн насны хүүхдүүд маань жил ирэх тусам энэ ус нэмгэж хэрэгцээгээр бол энэ хэрэгцээ шаардлага нэмэгдэж байгаа учраас цаашлаад ер нь Дархан хот өөрөө яг энэ сургуулийн насны хүүхдүүдийг хоёр ээлжээр стандарт тоонд нь хүүхдүүдийг сургуульд явуулах энэ зорилгын хүрээнд бол бид нар сургуулийн хөртөмж нэмэгдүүлэх тал дээр бол энэ 4 жил бол гойд анхаарч ажиллаж байгаа. Өнгөрсөн 8 жилийн хугацаанд бол бид нар цэцэрлэг рүүгээ их анхаарсан. Сургуулийн боловсролын байгууллагууд дээр нийтдээ 17 цэцэрлэгийг одоо ашиглалтанд оруулсан. Тэгвэл энэ одоо 4 жилдээ бол сургуулийн барилга, шинжилэл, өргөтгөлийн ажил дээр бол анхаарал хандуулж байгаагийн нэг хэлбэр нь бол энэ ээ. 960 хүүхдийн сургуулийн санхүүжилтийг Монгол Улсын Засгийн Газар Азийн Хөгжлийн банктай байгуулсан гэрээний дагуу эдийн засгийн хүндрэлийн үед боловсролын чанар хүртээмжийг сайжруулах төслөөс гаргах юм а. Гүйцэтгэгчээр ажиллаж байгаа B&B Construction компани барилгын чиглэлээр 14 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд барилгын ажлыг 2022 оны 4-р сарын 1-ээс эхлүүлж 2023 оны 10-р сарын 31-нд дуусгахаар төлөвлөжээ. Манай компани зүгээс бол орон нутгаас одоо хүсэж байгаа зүйл нь бол одоо орон нутгийн одоо барилга хөсрэлтэй ажиллах шаардлагатай ажиллах хүчнийг орон нутгаас ер нь бол одоо 70-аас доошгүй хувийг одоо авч ашиглуулна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Барилгын материал үйлдвэрлэлийг мөн одоо Дархан уулын аймгаас одоо үйлдвэрлэлтэй гэрээ хийж одоо авах төлөвлөгөөтэй байгаа. Энэ тал дээр одоо засаг дарга болон нутгийн удирдлагуудаас сая хүсч тусламж дэмжлэгийг хүссэн. Тэгээд бидэнтэй бол одоо холбож одоо холбогдох байгууллагуудыг холбоод бүтээн үйлдвэрлэгч материал үйлдвэрлэгч нарыг бас холбож өгөөд одоо ажиллах хүчнэр бас хангаж өгнө гэсэн байгаа. Нэг га талбад барилгажилт хийгдэх бөгөөд төлөвлөлтөөрөө шинээр баригдах сургуулийн ойр орчмын тогтцолт, ногоон байгууламж, спорт талбай, сургуульд хэрэглэгдэх бүх тоног төхөөрөмжийг давхар шийтгэх юм а.